ингээд энэ төлөвлөгөөний төлөвлөгөө хөтөлбөрүүдийг ингээд хараад ахаар биелдүүд нь уламжийн гарч байгаа юм байна л да. 23 оны төлөвлөгөөний биелд 72 77.9 2024 оны төлөвлөгөө хөтөлбөр 73.8% гээд ингээд төлөвлөсөн ажлын гүйцэтгэл зарахад болоод байгаа юм шиг харагдчихна л да. Үр дүн харахаар зэрэг болохгүй юм их байна. Сайжруулах шаардлагатай байна. Тухайлбал одоо 23 оны хөгжлийн төлөвлөгөөнд туссан асуудлуудаас 33 асуудал төсөвт огт тусахтаагүй хаягдсан байгаа. За яг энэ дээр гадны дотны зээл тусламж тусламж гээд хөцөлтгөл байх л да. За хөгжлийн яам байгууллагад нэг жил ахс шахуу болж байна. Ажил хийх гээд явж байна. Олон тал тийш тийш нь явж ах шиг харагч байна. За олон жилийн гажуудлаас гарахтаа сухцаа хэрэгтэй байхаа ойлгомжтой. Манай хөгжилд одоо энэ ковид болвол их сөрүүн нөлөө үзүүлсэн. Энийг илүүтэй гэж бодож байна. За 2022 оны эдийн засгийн өсөлт 4.2, 23 он 6.9 гээд ингээд эдийн засаг өсөд байгаа. Өгөөж хүртээмж гэдэг ямиг бас ирэхээр гарна. Гэтэ шууд одоо ингээд шууд хүртээмж өгөөж нь дарагдаад явчна гэхт бас төвхтэй. Бас тодорхой хугацааны дараа гарах байх гэж ингэж бодож байна. За инфляц 7.9%, 22 оны 12.3%-ийг нэмэхээр зэрэг ингээд нийлээд 20% болж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол энэ инфляциас 16 их 80 төгрөгийг иргэдийн халааснаас нэмээд л автсан байгаа байхгүй юу? Гадаад үр тулгымцоор хойшилж байгаа боловч өрийн нийт хэмжээ бол 34.1 төгрөм болсон. Засгийн газрын үр бас нэмэгдсэн. За далд эдийн засаг холбоотой буураагүй зарим компаниудаас татвар авч авч чадахгүй байгаа. Тухайлбал энэ оюу толгой төсөл 1.380 төгрөгийн одоо татвараа төлөөгөө маргаан үсгээд явж байгаа. За зогцно гэдэг. Татвардаар бол өснө гэдэг ойлголт бол байдаггүй. За банкны шинжил одоо явж байгаа. За 4 эзэнтэй байсан 3 одоо том банк маань 70,000 хувьцаа эзэмшигчтэй болж а 4 сангийн хэмжээ 478 тэрүүн төгрөгөөр өссөн боловч зээлийн хөв орохгүй. Банкуудын 2023 оны ашиг 1.80%-аас даваа явцсан. Тэгэхээр зэрэг одоо энэ Монгол дэлхийн мөнгөлд явагдаж байгаа юм шиг одоо харагдаж байгаа. Бодлогын хөв 13, зээлийн хөв цаашаа явахаараа 22% хүрдэг. Инфляц 8-10% тогтворгүй. Ийм нөхцөлд бол Монголд бол эргэл бизнес гэж бол байхгүй. За ядуурл бол буураагүй байгаа. За хүн амын одоо 40-д орчин хувийн эдийн засгийн эрх чөлөөг байгаа. Эдийн засгийн эрх чөлөөг одоо ардчилсан тус гэж хэлдэг үү. За нүүрсээ бид нар одоо 20-50% тий хямд тодтолж байгаа. За энийг бол илүү нэ одоо илүү гаргахын тулд үн барих арга хэрэглээд байна уухаар тиймгүй байгаа. Ер нь байж байгаа нь тэр байгаа. Уул уурхайн биржийн хуулийг бид нар гасан. За би бас гардаж хийсэн хүний нэг нь бол энэ Монголын эдийн засгт бол том одоо өөрчлөлт орсон. За гадаадын хөрөнгө оруулалт, дотоодын хөрөнгө оруулалт одоо өссөнгүү. За эдийн засгийн одоо бүтц нь одоо буруу байгаад байгаа маа гэдэг. За энэ болгоныг ингээд аваад үцхээр зэрэг ер нь манай Монголын хөгжлийн одоо бодлого загварыг л одоо авч үзэх шаардлагатай байгаа. Яг одоо авчиж явж байгаа одоо өнөөдрийн энэ хөгжлийн энэ бод загвараар Монгол бас цаашдаа хоригдтой болохгүй хөгжөлтэй хөгжтэй. Тийм учраас бол хөгжлийнхаа бодлого загварыг одоо тодорхой болох хэрэгтэй. Гаднаас айх хэрэггүй. Гадаадынх нар заалгаад. За хариуцны дараалт тодорхой. За чимдийн хөрлө тодорхой. За төмөр гишүүний олон зүйлүүд бол яг тийм байгаа байгаа гэдгийг нэгдүгürt нь хэлмээр байна. Зээлийн хүүтэй асуудлууд, зээлийн хүүгийн тухай түрүүн бас одонтой гишүүн ирсэн. Би нэг цагийн чахагдад бас гүйц тариулж чадаагүй. Тэгээ би ер нь энэ талаар жоохон ярь гэж бодож байна. Яагад вэ гэхээр бид нар ингээ ковидын 2.5 жил ийм хугацаанд өнгөрсөн. Ингээхээр ингээ дэлхийн бусад бүх орнууд улс орнуудад энэ өсөлтүүд явагдсан учраас бүх улс орн бодлогын хүүгээ нэмж ирсэн. За одоо бид нар Америкийнхаа жишээг нэлээд сайн авч ирдэг. Америкийг аваад үзэхээр
Улиралд нэг удаа өсгödөг гэдэг үсгээр 2.5 жилээр яваад нийт 11 удаа бодлогын хүүгээ нэмсэн байдаг. Америк нэгдс улс. Америк 8% инфляцийг буулгах гэж бодлогын хүүгээ 11 удаа өсгөсөн. А одоо харин тогтворжод ирдсэн. Сая бол буулгах болов гэж бодожсэн буулгалгүйгээр аваад үлчлээ. Гэтэ цааш та буух болов гэсэн ийм одоо байна. За бодлогын хүүгээ огт хөдөлгөөгүй улс улс гэж дэлхий дээр байхгүй. А харин бүгд найрамдах тал тусад бол нөхцөл бол арай өөр байгаа. Тэгээ бусад бүх орнууд, зах зээлийн эдийн засгийн улс орнууд бүгдээрээ бодлогын хүүгээ дор Америк 11 удаа гэдэг чинь үе шаттай нэмсэн. Монгол ч гэсэн ялгаа байхгүй зов байж байгаад өсгөөд 10 бол 10 бол болгосны 14 болго одоо харин эргээд 13 болгоод одоосоо 12 болгоод буулгаж байгаа. Тэгээ дэлхийн улс орнууд бодлогын хүүгээ нэмээд байгаа үед монголчууд бодлогын хүүгээ буулгах боломжгүй байдаг. Ягаад гэвэл бусад орнууд бодлогын хүүгээ нэмчихээр монгол улс бодлогын хүүгээ буулгах юм бол төгрөгийн хан шунаа ундаг. Тэгэхээр ингээл таавууд анзаарч байгаа бол Америк нэмэн гутал Европын орнууд нь бодлогын хүүгээ нэмээл тэгээ бусад орнууд нь дагаад нэмээд яж байгаа нь цаана өөрийнхөө валютынхаа одоо худалдан авах чадвар унахгүй худалдан авах чадварыг бод одоо худалдан авах чадварыг унахгүй тулд хийж байгаа алхмуудыг бол бид бүгдээрээ л мэдчихэ. Тийм учраас энэ биднээс шалтгаалахгүйгээр энэ бодлогын хүүтэй юм өндөр явж ирсээр байгаа. Харин сая инфляци 7% онсон буурсан учраас бодлого Монгол банк бодлогын хүүгээ 12% болгож бууж ин хэр тогтвортой байхыг би бол үнэхээр сайн хэлж мэдэхгүй бол байгаа. Тийм учраас энэ эдийн засгийн бодлого энэ загвар нь өөрөө яг тухайн үеийн ковидын үе нөхцөл байдлаа таарат бас ийм бодлогын арга хэмжээнүүдийг хүчээр авагдах шаардлагууд гарч ирсэн гэдгийг би бол хэлий хүсээд байх арга хэмжээнүүд биш. Гэхдээ яа харахгүй эдийн засга бодлогодоо нийцэж иймэрхүү арга хэмжээнүүд авахаас өөр шаардлага байхгүй байсан гэдгийг би бол энд онцолж хэлмээр байна. Тэгээ энэ үндэ бодлоготой шахагдж явагдсан зүйлүүд бол гарсан шүү гэдэг би хэлмээр байна. За Батөмөр гүшүүн тодруулсан. 1 минут. За хоёр хөрш болоод Монгол бол маш сайн харилцаа та. Гурав дахь хөрш бидний тусалцуулж дэмжиж байгаа. Монгол яга хөгжихгүй байна гэхээр маш их олон учир шалтгаан. Тэр сая ярьсан хөгжлийн загвартай холбоотой асуудал. Хоёр дахь асуудал энэ хүний нөөцийн асуудал, боловсон хүчний асуудал. Төрд бэлтгэдэг хүмүүс төрийн ажлыг хийх гэж оролдож шүү дээ. Сая тэр Даваос өрн сайдын хэлж байгаа. Маш том төслийг бол соёлогч хүн хийгээ явж ирнэ гэж байгаа шүү дээ. Энэ л одоо ингэж алж байгаа байхгүй юу? Тэгээ видео л юм баялаг бүтээхгүй байна дөө одоо ингэ хараад байхад. Тэгээд нэг аар саар амьдэрдэг, ашигт матрын лиценз худалдаж, газар тавируулж худалдаж. Нэг аар саар амьдэрдэг. Энийг нөгөө эдийн засгийн шинжилгээний нөгөө ирээн техник гэж одоо ирээн тайх гэж хэлдэг л дээ. Одоо ингэж л амьдэрч байна. Тиймэрхүү баялаг бүтээх хэрэгтэй бид нар. Хөгжлийн бодлого тодорхой болох ёстой. Монгол улсын хөгжлийн загвар ямар байх ёстой гэвэл хурдтай, хөрөнгөлттэй хөгжлийн загвар байх ёстой. Энийг л одоо бид нар бий болгож өгөх. За үг хэллээ. Одоо одонгийн цогтгэрлэх шүү. За энэ мөрөн хөтөлбөрийн биелэлтийг ингээд ярьж байгаа. Юу нэг аливаа ажил